Сайханбилэг, Элбэгдорж хоёрын тухай та ярьлаа ш. Тэр хоёрыг яагаад одоо барьж ирж чадахгүй байгаа юм бэ? Эрен сурвалжилж байгаа үст. Тийм, энэ чинь Америкийн нэгдсэн улсад байгаа шүү дээ. Америкийн нэгдсэн улстай манай улс эрх зүйн тусалцааны гэрээгүй. Ер нь манай улс биш. Америк өөрөө бусад улс оронтой одоо эрх зүйн тусалцааны гэрээ байгуулдаггүй. Нөгөө сэжигтэн ялагдагчдыг хүлээлгэж өгдөггүй ийм улс байхгүй Америк өөрөө. Тийм учраас нөгөө Америк руу ч хүмүүс их одоо яваад байдаг те. Тэгээ зориуд тийм улс руу явсан байгаа үстэй. Эрх зүйн тусалцааны гэрээтэй улсууд бол яадгүй шууд хүлээлгээд өгчдөг те. Барьж цаазлаад Интерполоор хүлээлгэж өгдөг. Америк өөрөө Интерполын гишүүн биш улс байхгүй. А бид албан бусаар би энийг асуудлыг ер нь өмнө нь ч байхдаа албан бусаар одоо энэ нарийн ширээ юм байх дипломат шугамар юм. Энэ ярьж байсан, одоо ч ярьдаг.